Дүү Цэнтбэр бовогтой Мягмаржавдаа болон Бэр Дамаанжүний нартаа үргэлж ахтан төшиг болж явдагт баярлалаа гэсэн хүндэтгэл бэлгийг ах Эрдэнэ мөнх эгч Одбаяр нараас нь гэснийг зориулан уламжлахаар залгаж байна. Байна уу? Оо, байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мягмаржав мөн үү? Оо, тийм ээ. За, Мягмаржавтаа энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Оо, сайхан аварч байна уу? Сайхан. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, та үгүй юм байхгүй. Ямар өдөр болоод над мэндчилгээ ирэв? За, үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь түшиг. Үес нөдөн үргэлж хиймортай. Үеийн үед жаргаж явахын ерөөлийг дэлгэр сэтгэлд дүү нартаа ерөөн байж хүсье. Энэхэн орчлон мөнгөний дүүмэн чамдан шүлэг хэлэх гэтэл ээрч бүдэрч гоё үг зөндөөн хайлаа. Дүү минь чамайг магтах гэхээр энгүй их сэтгэл хайрыг чинь илэрхийлэх үг дутах юм аа. Эрхэм сайхан дүүдэн хязгааргүй ихээр хайртай дүүгийн тухай шүлэг бичих гэтэл дүүгийн минь хайр сэтгэлийг эрхэмлэн байж хүндэтгэх сэтгэлийн цацал надад олдсонгүй. Дүү минь чи ахынхаа дүүлнээс их жигүүр юм шүү. Эрхэм сайхан хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг эрхэм хүндтэй бахархал ханагар сайхан дүү Цэнд хөрөв овогтой Мягмаржавтаан болон хайртай эрхэм бэр Дамаанжүний нартаа өргөн дэвшүүлж үргэлж ахдаа түшиг болж явдагт баярлаж талархаж явдаг шүү. Амжилт бүтээлийн оргил бүхнийг дүү нартаа хүндэтгэн хүсэн ерөөе хайртай шүү гэж хүндэтгэсэн таны эрхэм бахархал ах Эрдэнэ мөнх болон эгч Одбаяр нараас нь гэсэн сэтгэлийн цацал баярлаж талархснаа илэрхийлж байгаа төрлөг мэндчилгээ танд ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Эрхэм сайхан ахдаа эгчдээ зориулж хэлэх сэтгэлийн үгийг энэ мөчид сонсъё. За, ах эгчдээ хайртай шүү. Амьдралд над эрүүл сайн сайхан бүхнийг хүсье ерөөе гээд. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг дүүд минь зориулаад өгөөрэй гэж нэгэн сайхан уран бүтээлийг захиалсан байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, дүүгийн минь өссөн би нэрүүл. Эрхэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан дөл бадамлан дүрэлзэж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр дандаан халгиж байх болтугай. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүсэл нь биелэж, 10 цагаан буянан дэлгэрч, амьдрал нь дандаа жаргалтай байг. Дүү нартаа ах эгч нь дэндүү их хайртай шүү. Холын шууд ирэх цагаар хүслийн алсад цэцгэс тэтгэрнэ. Хүмүүний зяанд өөрийгөө хүргэж хонгорхон дүүмэн чийрсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвчээр туссан наран бэлээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлтэд өмнө билээ. Аргадаж хайрладаг зангаан ах чинь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь ойлгуулах л гэсэн юм шүү. Өөр шиг минь ганц ч өрөөлийн өмнө хоёрхан билээ. Чамайг тэврэх наран чиний муу ахын сэтгэл юм шүү. Хорвоод хосгүй эрхэмсэг дүүдэн бэрдэн энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг ах нь ерөөе, эгч нь ерөөе. Эрхэм сайхан багаргал дүү нар та ах эгчээс нь эрхэм сайхан бүхнийг хүсье, санасан хүссэн бүхэн нь санаачлан биелэж байг. За тэгээд амьдралд нь аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүлд хүсэн ерөөе. Эрхэм сайхан жаргалаар тэгш халигж яваарай. Баяртай. За баярлалаа. Энэ сайхан мэндчилгээ зөвшөөрж байгаа та бүхэнд ч гэсэн аз жаргал эрүүл энгийн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За гэлаала. Гэнэтийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан хүндэтэй эрхэм ах эгч хоёрт нь анзаг Орчлонгийн хамгаалал дэлгэр тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөн хүсье.